Сонсоод дууг бид дуулах дуртай болсон юм аа. Дуун хээтэй залуу нас минь ээ. Отгоо би чамд хайртай киноны дуу. Анхны хайр. За, тэр киноны үйл явдалд орох жүжигчид урдуур гарч ирнэ шүү. Өвлийн өвгнөөс эхлээд цэргүүдийн сэтгэлийг хөдөлгөнө. Ариун ариун. Дэлгэр аавтайгаа гоё байна. Яавдгаа асга, яавдгаа асга. За, боллоо, болно, болж байна, болж байна. Тэгээд үргэлжлүүлээд дуул заа юу. Яавдгаа доороо асгаа. Энэ цэргүүд рүү асгаж нэг тайзаар дөрвөн цэргүүд яавдаг бол асахгүй дээ энэ. Дөрвөн хүн болгоо айцсан ба хоёр хэл явдаг байсан ш наадах чинь. Би идээгүй шүү дээ. Газаараа идэхээс ичээч чи. Нэг өгч болно доо чи бас. Хамтарч явж ээч нэг явлаг өгчөөд би яа гэж маяглаж. Хэлэх ч үг олдохгүй энэ нэг юм зү. Дараагийн дуу. Тэвчээрийн тулгацыг нурсан тэр орой тэвэрсэн би чамайг, тэгээд юу болсныг мэдэхгүй. Бүр сүүлд чи бид хоёрын доорх бүлээрсэн өвс үүл үүлийн саварт өнгөлсөн юм шиг гаслаж байсан. Ширэлцэн үсээ жилэг тэнхэлгүй ширтэх биш гөлөрч байсныг чинь би санаж байна. Угаагдсан нүдээр намайг удаан харсан, удаан алдаагаа би ойлгосон. Би чамайгаа хайрлая. Хайрлан дуулмаар байна. Сөрөлт. Аа, сайн байна. За, болж байна, болж байна, болж байна, Ундраа болж байна. Ундраа, хамгийн гол нь цэргүүд рүү харж дуулаарай. Битгий офицерууд руу нь харж дуулаад байгаарай чи. Яана. Одоо урд талын суман дээр засаг дарга руу нь харж дуулсаар байгаад өвлийн чи авчиж байгаа юм аа сэргэл. За, дараагийн дуу 18 тудаас 18 тудад зориуллаа. Замын цэцгээр богцоо дүүргээд залуу насны босхийг алгалаа. Олон ургалч толгой эргүүлээ, yeah. Удаан залуу монголчууд бид хөрсөр улс орноо хөгжүүлэхээр тагсан, yeah. Чихээ тавиад сонсоход ард бид чинь жинхэнэ Оросоос бүрдэх болж тэд мэдэхгүй бид мэдэхгүй ард түмэн минь тэр тэргүй бүх зүйл бид нар шүү дээ. Их баялаг ихтэй гэж бид ярьсан. Ийм бид нэгэн зам руу түүхэн төгсөр хүрэн бостой итгэж байгаа хүмүүсээ зүгийн үн хатлаа. Үнэхээр бид нар чинь туйлдаа юу. За, болж байна, маш сайн байна, болж байна. За, дараагийн дуу. Ээжээ, таныхаа цас цагаан ганитхан цогцсонд чинь цэцгэн ирэх зулыг гэж цэцэгтүүлээ. Таныхаа сайхан сэтгэлээ олдог байсан номин талаас сайн мууг ялгалгүй эргэцүүлдэг үүлэн сүүдэр дороос эзгүйд минь миний дууг сонсдог эрх танхай цэнхэр горхийн хөвөөнөөс цэцэг түүлээ, цэцэг түүхдээ уйлж түүлээ ээжээ. Тэнгэрийн бүсгүй. Гээр дүүрэн гэгээ татуулсан гэргий зандан бүсгүй чи минь Ишигсэн газар тан цэцэг ургуулсан цэцэгтэй цандан тэнгэрийн бүсгүй. Нар саранд сүгдэж гуйсан юм аа. Нандин учрал байлгүй дээ. Аргагүй дээ. Аргагүй дээ. Тэнгэрийн бүсгүй чи минь чи минь дээ. За болж байна. Маш сайн. Маш сайн. Аси маш сайн байлаа. Чи хөөш мөнгө гэрлээ, мөнгө гэрлээ. Нөхөр чи хаана байна вэ? Цуг гарч ирэх нөхөр чи хаана вэ? Битгий нэг тайзан дээр гэр бүлийн харьцаагаа гаргаад бай. Тэгээд нэг нь гомдоод үг даахгүй ингээд бололтой он чи. Болох. Чамд хамаагүй за. Үгүй чи мөнгө гэрлээ. Би чамд шаардлага тавьж биш. Би чамайг ахлагад хэлнэ. Чи бол тэнгэрийн бүсгүй биш, тэнгэрийн баабаа яа. За юу чи. Хүүхэд шүүр унуулчих юмсан энэ зүгээр. Дараагийн дуу. Дараагийн дуу. Чамдаа хэлье. Нуурын захад байгаа ганц ангир нэг өглөө нисээд явчвал зэгс яанан билээ. Нүдэнд минь торсон чиний хөөрхөн царай нулимстай минь хамт унчихвал би яах билээ. Бардамхан зангаараа анзаараагүй юм шиг байвч бүдхэн уйдгар шаналлын минь ихэнхэд нь чи орно. Хан хорвоогоор дүүрэн гэрэл гэгээ байвч хамгаас тод сэтгэлийн гэгээ минь чи минь билээ. Чамдаа хэлье. Лхагвасүрэн. Би чиний нүд рүү харахад миний өмнө юугаа ч нугаагүй мөрөөдсөн хайрыг минь чи тааж мэдсэн юм шиг бодогдоод байна. Надаас чи өөрийгөө харж чамтай бодлороо ярилцах би дуртай. Энэ л учралтын дүү богинохон ч зүүдтэй минь хамт ирдэгсэн. Чи надад дурлсан юм уу? Энэ л үгийг чамаас хүлээсэн юм. Харахад, учрахад, ярихад, танилцахад чи өөртөө итгэж чадсан. Энэ бүхэн үнэн гэж юу? Урагшаа дуулаач ээ. Чи өдөр чи хүмүүс ижил хүүстэн гэж бодно шүү дээ. Сэтгэлд минь зүрхэнд минь дурлалд баярт чи хайрыг мэдрүүлж өгсөн. Худлаа биш амлая. За болж лавга гайхалтай болж. Одоо юу яаш хоор орно шүү дээ тийм ээ. Хоор. Ард бэлэн байна шүү манайхаан. Хайрт минь ээ, чи миний зүрхэнд ургасан наран шүү гэж цулбуурынхаа үзүүрээр голын элсэн дээр бичиж явлаа. Миний хань, миний хайр. Итгэл сэтгэлийн гэгээ болж надад ирсэн. Эргэх цагийн аясыг дагаж нартад амьдарсан. Мөнхийн гэгээн хайраад итгэж хорвоог уйраасан. Миний насны итгэлт дагна миний хайраа. Мөнхийн гэгээн хайраад итгэж хорвоог уйраасан. Миний насны итгэлт дагна миний хайраа. За. Лавга. Лавгсраа болж гинүү. За одоо бүгдээр хоороо. Одоо Одоо бүгдээр ингээд одоо дарга. Яава. Юу болсон? Юу яаваа гэж? Та нар юу дуулаад байгаа юм? Оо концертоо бэлтэж штэ. Ийм концерт байдаг юм уу? Байна штэ. Би чамтай ярьж байна оош. Наашаа хар чи. Ой чи наашаа хар оош. Ой наашаа хараад хой. Ой би чамтай яриад байна хөөш. Би энэнтэй л яриад байна. Чи ер нь хүний өөдөөс нэг үг газар гэдэг юм уу? Үг гэж болохгүй штэ. Өө чиний ам ер нь хуурай байдаг юм уу? Одоо харин хуурайшаал энэ ус байна уу? Нааш өрөөдөр. За, би та хоёрт ганц үг хэлье мэдэв үү? Ганц уу? Чи дуугаа сонсож бай миний үгийг. Тэгээ би таны дуугаа сонссон. Цэргүүд гэдэг чинь дөнгөж 18 настай эхийнхээ өврөөс салаад удаагүй байдаг хүүхдүүд. Эхийнхээ өврөөс салаад 18 жил болчихсон шүү дээ. Чи дуугүй байж бай! За, би дуугүй байя, та яар. Тэгэхэд та нар энд ээжийн шүлэг уншиж, хайрын дуу дуулж, та нарыг сая энд дуулж байхыг чинь сонссон гадаа байсан цэргүүд эхнээсээ уйлж байна. Үгүй тэгвэл сайн штэ дарга. Юу сайн гэж? Юу уйлуулаад л үгүй. Энээс чинь болоод цэргүүд оргож босгуул яана. Хил эзгүйрүүл яана. Хүү тэгвэл харин яана. Бидний тоглолтоос болоод хил эзгүйрүүл баларваа. Хэрвээ та нар энэ концерт яг энэ маягаар нь тоглоно гэвэл дараагийн сум руу бензингүй автобусаа 300 км түрээд яваарай. Юу гэсэн үг вэ дарга? Бид нар бүр хангалттай түрж явж ирсэн шүү дээ. Та яаж ийгээд л бензин өгөлдөө тэгэхгүй бид нар яаж явах юм бэ? Дарга гуйж штэ. За, тэгвэл та нар тоглоё гэж бодож байвал дандаа цэрэг эх орны сэдэвтэй үүл нүүж цахилгаан бадарсан тал дорнын тэнгэр дутаа манараад ойлгож байна уу? Дандаа ийм дуу дуу. Боллого яг дарга болно штэ тэр. Ерөөсөө би юу яа? Энд ганцаараа сууж байгаад эхлээд тоглолтыг чи хянана. Тэгж байж би цэргүүдэд үзүүлэх үү үгүй юу гэдгийг шийднэ. Дарга бензинээ урьдчилаад авчих уу? За, дараа нь би бензин өгөх өгөхгүйгээ шийднэ. Эхлүүл. За, нөгөө эдээ хэлээрээ ээжийн ээж а хайр энэ тэр дуулж болохгүй нэ штэ. Одоо фонограм нь байхгүй яаж хийж байгаа аргал гэ За, би эднэрт бүр сайн хийж бэлэн фонограм дээрээ л аргал. За, эхэл эхэл. Эхлэх үү? Эхэл. Дуулам хорвоос төрсөн минь учиртай. Дуулж суугаа цэргүүдийг инээлтгийг хараад дуу тийм их чадал шингэдгийг сонсоод дууг бид дуулах дуртай болсон юм а. Дуун хээтэй цэрэг нас минь ээ. Би чамд дургүй гэдэг киноны дуу. Анхны буун дуу. Отгоо. Зүгээр бүжигчд гоё гарч ирж шээ тий. Яг энэ дайны байдалтай. Өвлийн хүүхэн гарна шүү. Ёстой гоё. Гоё дарга. Явлаас явлаас. Ёстой гоё дарга. Ёстой гоё өгөөжтэй дарга. Харсан дарга. Энээс уул яавдаг ундаг үстэй. Яавдаг ундаг тэгэхэд гранат унж байна. Ёстой гоё. Гоё. За гоё гоё гоё. Дарга 2 литр бензин авч явах уу? За, тоглолтын дараа. Яа ямар за яах вэ? Цаашаа эвгүй байна да. Лавга гिचээгээрэй. Манай найруулагч аваа найруулж шүү бас. Яг гоо дарга. Үргэлжлүүл. Тэвчээрийн тулгацэг нурсан тэр орой. Таримуу гамин багалзуурцаа. Тэгээд юу болсныг мэдэхгүй. Бүр сүүл тэр гамин бүлээрсэн нүдээр над руу нэг харснаа үхэхдхийн унсан. Би чамайг үзэн үзэн ядаж дуулмаар байна. Сөрөлтөө. Би чамайг үзэн ядаж дуулмаар байна. Юу хүмүүсцэн юм бэ энэ ч одоо. Цэрэг дуучин хоёр холилдоо явж байгаа юм. За тэгээ дуул. Дайны холбогдолтой дуу. Бөмбөг дэлбэрвэл аюултай. Бөмбөг дэлбэрвэл аюултай. Бүлтгэрхэн үрс минь уйлаж байна. Бөмбөг дэлбэрвэл аюултай. Жинхэнэ Гарначо шүү. Үзэгдэг гэж бөмбөрцгийн хүмүүс хэлгэнэн шаардаж байна. Бөмбөг! Орок групп юм уу хайшин? Хүмүүс хэлгэнэн шаардаж байна. Ондорбаа! Яста гоё. Яана чи тэр наашаа хардаа. Яг ганцан ороосоо яана. За дарга Чи яваа. Харин хажууд бөмбөг тэсрээ цааш та баларлаа. Та нар болгоомжтой бай. Харин жинхэнэ бөмбөг байсан байж тээ. Тэгэлгүй. Үргэлжлүүлэх үү дарга. Тийм шүү дээ. Үргэлжлүүл. За. Манай 18 тудаас 18 тудад зориуллаа. Цэргийн бодол хорт хамтлаг. Үнчин тэрэн дээр нойр хуйлчин үнэн ирээдүйг сэтгэн байхад минь өөрийн ирэхгүй чи минь бодогдож үр зүрх минь чам руу тэмүүллээ. Зэрэг би чинь ингэж бодохоор цэжин дотор минь хаалт дүрэлзээд цэвэр сэтгэлийн уяас алдуурч цэргийн хуарангаас чам руу тэмүүллээ. Чамайг би занан дурсаж чам мэдээр хайрлана гэд хинээ цутахгүй сайхан амьдрах хичээл зорилго надад биш шүү. Зэрэг би чинь ингэж бодохоор цэжин дотор минь хаалт дүрэлзээд цэвэр сэтгэлийн уяас алдуурч цэргийн хуарангаас чам руу тэмүүллээ. Яа, гоё шүү, гоё гоё. За. За энэ манай залуучууд. Яа. За гоё байна дарга. Ёстой гоё. Ийм цоглог баян штэ. Гоё байна дарга. Болж байна. Одоо юу яах вэ? 6 литр бензин авч явах уу? 6 боллоо штэ бараг. За дараа наа дараа. Яа, цаашаа хүнд байна да. За явъя да. Явах уу дарга? Тэгээд. Ээж. Хай! Мама. Таны цас цагаан гантхан цогцсонд чинь Хай! гранат зулъя гэж гранат түүлээ. Гоё. Таны сайхан сэтгэлээ олдог байсан номин талаас халах голоос гранат түүлээ ээжээ. Өөж түүлээ хүү чинь тэнгэрийн онгоцны шүхэрчин бүсгүй. Цэргийн албанд татагдан очоод цэрэг шинэлэн дахта үгүйтэй явган маршин. За, гэр бүлийн хоёр. Ой, Батуушаа болиоч хөөш. Болиоч чи авгаагаа. Цэрэг би хайрт минь чи минь хүлээгээрэй намайг цэргийн албахаа Тэнгэрийн бүсгүй чамдаа очно би. За, тэр хоёроо зогцуул, тэр хоёроо зогцуул. Тэр хоёроо зогцуул даа чи. Ингэх гээд байсан байхгүй бид нар чи. Тэр яагаад? Юу болдгийг гэр бүл салж байна. Чамд ямар хамаатай ингэвэл та ёстой бензин өгөхгүй алах байхаа намайг. Яг гэр бүлийн асуудал. Тэрийгээ зогсоол. Зогцуул би харин зогцуулж хэлчих. Ямар муухай ааш. Харин тийм байна. Дарга үргэлжлүүлэх үү дарга? Үргэлжлүүл дээ. Чаммууд хэлээ. Лхагвасүрэн. Чаммууд гэж байгаа шүү. Болж байна. Нуурын цагад байгаа хоёр гамин нэг өглөө л нутаг руугаа буцсан байлаа. Нүдэнд минь торсон тэр хоёр гамин тэр нь ч дээр биз дээ. Лхагвасүрэн. Оо, хуучны хувцастай дарга хараа. 21 он түүхэн хувцас. Гоё. Түүхэн дуу, хуучны дуу дуу, хуучны дуу дуулаа. Чивээ чивээ. Дөрвөлжин сүмийн үүдэн дээр дөрвөн пулеметыг суйрлуулж байгаа. Хөтлөөд ирсэн гамингуудыг нь дүтийн замаар тонилгож олгоо. Улаан хүрэн автобустай уран сайхны удирдагчдаа учир бүгдийг ухуулсан, таниулж ойлгуулж мэдрүүлсэн ухаан ихтэй хүндээ. Авралт нөхдийн ачаар. Автобус маань бензинтэйгээ золголоо доо. Ардын армийн цэрэг дарга түрүүж хушууч та нарынхаа чийг зээж мартахгүй. Худлаа бишээ амлая. Гайхалтай дарга, болж байна уу дарга? Цаашаа үргэлжлүүлэх үү дарга? За, үргэлжлүүл. Цэл залуу насныхаа гал төдөөр баларч сэтгэл зүрх хоёртоо шатаж явах үед чин үнэн чамрагтан хэлж үзээгүй мөртлөө чиний төлөө үхье гэж эх орондоо хэлсэн цэрэг эрстэй зориуллаа. Ямар дуу толгой? Болж байна. Аа, магнаг үсэгтэй туг. За, яг энэ чигээр тоглоно штэ дарга. Ямар байна дарга? Гоё болж байна уу дарга? А? Баярлалаа. За. Яг миний хүсснээр сайхан боллоо. Тэгэлгүй яадаг юм? Тэгээд би та хоёрт нэг юм хэлэх гэсэн. Ах нь энэ хилийн застав дээр хэдэн цэргүүдтэй их уйдах юм л даа. Аргагүй, аргагүй. Тий. Тэгээд та хэдээр жоохон тоглолцлоо уучлаарай. Тоглолцлоо. Юу тоглосон гэж? Гэхдээ та нар битгий буруугаар ойлго. Та хэд ерөөсөө тоглодог тоглолтоо тоглол. Дуулдаг дуугаа дуул, шүлгээ унш, бүжгээ бүжиглэ. Гү тэгээ дандаа л нөгөө ээж, хайр, энэ тэр бараг нүцгэн шахуу бүжиглэх хэсэг ч байгаа шүү дээ. Зүгээрээ тэр тусмаа сайн штэ. Миний хэдэн цэргүүдийн сэтгэлийг сэргээгээд өг. Үгүй тэг бензин өгөх үү? Өглөө яадгийн бүх бензин тосыг хангана. За, баярлалаа дарга. Цол дагж бяр гэж дарга ингэх байсан юм даа дарга. Баярлалаа дарга. Манайхаан бүх юмаа явдгаар нь явъя. Хийдгээр нь хий. Эхэлдгээр нь эхлэе. Дуулан хорвоо төрсөн минь учиртай. Дуулж суугаад ээжийгээ уйдахыг хараад дуунд тийм их чадшин гэдгийг сонсоод дууг бид дуулах дуртай болсон юм аа. Hey! Өнөөдөр маргааш цаг хугацаа өнгөрлөө. Үнэн мөнхөд хайр үнэн хайр мөнхөрлөө. Алдаа оноо дүүрэн байдаг ч амьдрал өөрөө сайхан сайхан. Хүн хайрлаж чадвал энэ ёслон гайхан гайхан. Сүнсний та бид солилцоо байвал бидний чиг. Түгээрээ бусдад итгэл хайран олж яв амьдрал орон зайгаа. Хүлээж ертөнц хүлээж байгаа. Учир нь мэдээж хайртайгаа. Амьдралын сайхныг дуулъя дуулъя. Аз жаргалыг гуулъя гуулъя. Шинэ үе продакшны сонгож ирсэн та бүхэндээ эрүүл энх аз жаргал сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе үргэлж инээж яваарай. Мөнхөд туршаа тэмүүл мөрөөдөл рүүгээ оргиод чиглүүл. Бусдыг ингэлээр гийгүүл жаргах болно чи тэгвэл. Зүрхээ уучлаар дүүргээ түүнийгээ бусдад хүргээ. Би биедээ итгээд бүхнийг сайхнаар сэтгээд. Let me see you squeeze it. Сайн сайхныг олно. Та бүхнийг ялнаа. Та бүгдийг намнаа. Гуй зөндөө байж дулгүй хэзээ дараа. Бүрхэн өдөр олон байж манжтаараа алданаараа. Зүгээр хэлбэл амьдралын дараа. Зүгээр жорон амьдралын байраа. Амьдралын сайхныг дуулъя дуулъя. Аз жаргалыг дуулъя дуулъя. Дууди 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 Тавгсөрөн. Манай тоглолтод урьд оролцсон эрхэм мэд журам бүтээлийн нэгдлийн захирал Тавгсөрөнд баярлалаа. Шинэ үе production. Бид бүгдийг дэмжсэн Golden Harvest-ийн хамт олонд баярлалаа. Соёлын төв өргөөнд баярлалаа. Монфрешийн хамт олонд баярлалаа. Хамгийн гол нь үзэгч та нартаа баярлалаа.